Хөдөө орон нутгийн төрийн албанд ажиллах залуус ховордож боловсон хүчний дутагдалд орох болжээ. За Өвөрхангай аймагт гэхэд сумдын төрийн албанд нийлдээ ажлын байр зарласан ч гэсэн ажиллах хүч байхгүй. За нэг алба хаагч 2-3 хүний ажлыг хариуцж байна. Учир нь орон нутгийн төрийн алба хаагч хөдөлмөрийн үнсний доод хэмжээтэй тэнцэх цалин авдаг. Мөн орон нутгийн нэгдэл байхгүй учраас ажил хийх залуус төв суурин газрыг зорих нь нэмэгдэжээ. Бацаа санд сумын байгаль орчны асуудал хариуцсан мэргэжилтнэр 5 дахь жилдээ ажиллаж байна. Сургуулаа төгсөөд шууд сумандаа ирж ажилласан түүний сарын цалин 480 мянган төгрөг. Гэр бүлийн хамт сумын төвд амьдрахад цалин хаанаач хүрэлцдэггүй. Дээр нь сумын хэмжээнд ганцхан мэргэжилтэн учраас ажлын цаг их амралт байхгүй. 5 жил ажилласан түүний цалин шатлалаараа ердөө энэ жилээс 10% нэмэгдэжээ. Сум орон нутгад цалин байгаа учраас төв суурин газарт өндөр цалин авч ажилд орох нь илүү гэдгийг тэрээр ярьсан юм а. Би энэ сум орон нутгаа бодож л одоо эзэмшсэн мэрэгчлээ өмж байгаа төлөө энэ сум орон нутгаа би сонгож ирээ ажиллаж байна. Одоо энэ суманд орж ирээ төрийн захиргаанд ажиллаж байгаа 10 жил ажиллаж байгаа хүн эмнэлэг сургуульд орж ирж байгаа багш нар, суулгагч нараас хамаагүй бага зэйл авч байна. А тэдэртэй адилхан орон нутгийн нэгдэл 10% бол авч чадахгүй байна. Дээрэс нь эмнэлгийн байгууллага, сургуулийн боловсруулалтын байгууллагад ажиллаж байгаа хүмүүс болохоор 5 жилийн тэтгэмж гэж бол 5 жил тутамд одоо авч байна. А бид нэрт бол байхгүй. Одоо ингээд ама залуу боловсон хүчингүүд одоо сум орон нутгад ирээд ажиллаач яа нэ гэдэг зүйлийг хэлэхэд цалин аягүй баг. Яг ийм шалтгаанаар төрийн албанд ажиллах залуус ховордож төв суурин газрын амьдралыг сонгож байна. Нийлтэй ажлын байр зарласан ч ажиллах сонирхолтой хүн ирдэг бай. Ирээд ажилласан ч доктортой ажилтгүйгээс хүний нөөцийн хомсдолд оржээ. Төрийн албаны ерхий шалгалт өгөөд одоо тусгай шалгалтандаа тэнцээд орж ирсэн шинээр одоо төрийн алба хахаар орж ирж байгаа иргэний хувьд бол үндсэндээ цалин нь бол хөдөлмөрийн үнсний доод хэмжээтэй 40% хэмжээний цалин авч байгаа. Цааштай бол хамгийн газрын сумдын хамгийн газрын төрийн захааны албаны нөөцөл бол одоо нөөцийн хомсдол орох эрсдэл үүсээд байна. Мэдлэг боловсролтой залуу сум орон нутгаа хөгжүүлэхин чухал. Гэтэл ажиллаж амьдрахад цалин баг. Амьдрахад тав тухгүй байгаа учраас залуус тогтохгүй байгааг нутгийн иргэд хэллээ. Хамгийн бага цалинтай хамгийн ачаал нэгтэй улс удаагаа энэний цалин хөлсийг нэмэгдүүлэх ёстой. Тэгээ цалин маш багатай. Одоо нэг хүн 2 хүний ажил хийж явах шиг нэг нараад байгаа. Ер нь энэ улс удааг нэг жоохон дэмжиж тусалж өгмөр юм уу гэсэн ийм бодол байдгийг надад. Одоо бол залуучуудаа дэмжээ те санхүү бай тийм уу юу бай тийм эдийн засаг бай тийм тэр бүх юм аа дэмжиж өгмөр байна уу. Цаашид эзэнгүйдэж байгаа сум орон нутгад ажиллах залуусыг бодлогоор дэмжиж анхаарал хандуулах шаардлага бий гэдгийг улсын хурлын гишүүд хэлж байна. Орон нутгад ажиллах цалингийн нэмэгдлээс гадна амьдрах орчин, нийгмийн баталгаанд анхаарах шаардлагатай байна. Шаардлагатай бол төрийн албанд одоо хуулийн өөрчлөлт оруулж орон нутгад ажиллаж байгаа төрийн захааны албаачдад 5 жилд тутам нэг удаа бас мөнгөнд итгэмж олгодог байх үл эрх зорчин бүрдүүлэх шаардлага байх шиг байна. Төрийн захиргааны албаачдад англи зэрэглэлийг нь одоо бас шинжилж, одоо шат одоо бас ахиулж өгөх цалингийн нэмэгдэл хэдрэгэд их хөвчлэн бас ийм одоо арга хэмжээнүүдийг цаашдаа бас ашиг төрийн зүгээс авч хэрэгжүүлэх шаардлага байна гэж үзэж байна. Шинээр төгсч ирсэн залуучууд орон нутгад ирээд орон байр байхгүй. Энээсээ болоод доктортой ажиллах боломжгүй. Төрийн захиргааны албаачдын цалин бол маш бага. Тийм учраас цаашдаа энэ төрийн албаачдын англи зэрэглийн асуудлыг бид нэр засгийн газарт одоо чиглэлөөр шийдэх ёстой юм байна. Жил бүрийн төрийн албаны ерөнхий шалгалтыг 17,000 орчим хүн өгч, үүнээс 50,000 орчим нь нөөцөд бүртгүүлдэг. Нийт шалгалт өгч байгаа хүний ердөө 10% нь сум орон нутгад ажилладаг судалгаа байна.